Sorbidegitlээс Монголд хөгжих хайлгоо минь үзээ Ойхон замбат төвийн ингэрдээ Монголыг олсон наадам минь үзээ Юуны өмнө Монгол түмэнд тодорхой байгуулагдсны 2233 жил за их Монголоос байгуулагдсны 818 жил Цаар Батнтаа Сэргээ маань дуусны 113 жил Ардын Хувьсгалын 103 жилийн ойн баяр наадмын мэндийг түмэн олондоо дэвшүүлье. Та бүхэн маань сайхан наацгааж байна уу? Ард түмэн маань одоо баяр наадмаа сайхан өргөн сайхан дэлгэр дэн жотоотл сайхан баярлал наадж байна. За бид бүхэн бас одоо ас хол одоо хүний нутагт хичнээн одоо амьдарч сурч байгаа гэсэн ч одоо Монгол түмнийхээ одоо энэ уламжлалт сайхан баяр наадмыг бол одоо тэмдэглэж өнгөрүүлдэг юм заншилтай. За Монгол улс маань одоо дэлхийн одоо хүн төрөлхтний өв соёл одоо олон мянган өв соёл дундаас бол одоо үндэсний хэв шинж агуулсан одоо олон ондоочлол байдаг. За энэ ондоочлол дотор бол Монгол төрийн наадам байдаг. За энд бол одоо Монгол түмэн маань сайхан бөхөө баригддаг. Орой оролдуулдаг, ном сумаа харавдаг. Одоо энэ бүхнийг одоо дэлхийн өндөрлөгтөнд үзүүлдэг. За Монгол түмэн маань одоо зөвхөн Монголд баярлдаг бол дэлхийн нийтээр баг баярлдаг өдөр байгаа. За тэгээд Монгол ард түмэндээ хамтдаа энд албаа хааж байгаа сурч байгаа хүмүүстэй бүгдэнд нь баяр наадмын мэнд хүргэе. Анх удаа ингээд Монголоос хол гадаад орнд баяр наадмаа ингээд тэмдэглэж байна. Бас их сонирхолтой байдгийм байна. Бид хэд өөрсдийнхөө яг хэмжээнд хушураа хийгээ, сүйтэй сайхан чанаад бүгдээрээ айгуу сайхан наадж байна. Тэгээд бид хэд Монголоос 5 гэр бүлээрээ ирсэн. Монгол улсын батлан хамгаалах салбартаа одоо нэр хүндтэй шалгарсан сайхан ирчүүд маань энд сурч боловсрч байгаа. Тэднэртэйгээ хамт бид нар ингээд үүрэг гүйцэтгэж байгаа юм шиг ар албын дагаад энэ хэдтэйгээ бас Монгол улсынхаа хөгжил цэцэглэлт аюулгүй байдлын төлөө хувь нэмрээ оруулаад ингээд байж байгаа бол эхнэр хүний хувьд маш их сэтгэл өндөр байж байгаа. Тэгээд бүгдээрээ сайхан наадцаагаарай. Цагаан сараар бас бид нар эндээ өнөрөө сайхан наадна. Тэгээд Монголынхаа өв уламжлал, ёс заншлыг алдахгүй үр хөвгтүүдтэй үзүүлж харуулж ингэж өлүүлж үлдээхийн төлөө гадаад улсад байгаа ч гэсэн бид нар хичээх болно. Бүгдээрээ тэгээ сайхан баярлаарай. Газрын холоос сэрэгсэн маш
Монгол наадмаа хэдий гадаад тэмдэглэж байгаа ч гэсэн бас үр хүүхэдтэй Монгол наадмаа одоо ингэж одоо тэмдэглэдэг шүү. Монгол наадам маань ийм сайхан юм байт юм шүү гэдгээ өвлүүлэх. Ийм л одоо энгийн одоо боловч одоо үр хүүхэдтэй үлдээх одоо бидний одоо жоохон одоо юу юм да. Үр хүүхэдтэй өвлүүлж байгаа одоо жоохон мэдлэг юм да. Тэгээд энэ мэдлэгийг бол одоо хэдэн жилийн дараа том болоод гадагшаад очиж явж байхад энэ хүүхдүүд маань Монгол наад маань ийм л сайхан байдаг. Ээж аав маань ингэж л сайхан тэмдэглэж байлаа. Ийм одоо ингээд одоо соёл урлагийн харамж явагдсан юм байна. Энэ дээр бид нар оролцсон юм байна. Энийг сонирхт юм байна. Бүхэн ийм сайхан байт юм байна. Морин ингэж гоё уралддаг юм байна гэдэг одоо ийм ой санамжинд нь одоо бишгэн дурсамж үлдэх юм зорилготой ингэж гадаадад баярлдаг. За Монголд байсан бол бид нар мэдээж одоо үр хүүхдүүдэд дагуулад үндэснийхээ хувцс, үндэснийхээ одоо хуушуур бууз, одоо сайхан хоолундаараа одоо ингээд үр хүүхдүүдэд тайлаад үр хүүхдэд бэлдэж өгөөд тэгээд одоо баяр наадмын талбайн зүгт одоо гэр бүлийн хамтаар одоо ингээд явдаг. Энд бол одоо тийм боломж байхгүй. Зүгээр яг гэр дотроо, найз нөхдөдийн хүрээнд дотроо сайхан Монгол наадмаа тэмдэглэн өнгөрүүлж байна. Өнөөдөртөө бол одоо бид бүхэн зургатаараа сайхан бөхөө үзлээ. Морио үзлээ. Эцтэй одоо хол байсан ч гэсэн одоо энэ орчин үеийн энэ технологийн сайхан хөгжилцсэн байна. Яг л одоо энэ Монголдо байгаа юм шиг ийм сайхан одоо боломжууд бол сайхан бүрдсэн байна. Өнөөдөр одоо хол ойр гэхгүйгээр тийм ээ. Интернет гэдэг юм байна. Одоо холбоо юмуд хөгжилцсэн байна. Яг ийм үед бол одоо бид нар одоо яг л одоо эх орондоо байгаа юм шиг л одоо сайхан наадж байна. Тэгэж саянаа Монголын Тэгээ юуны өмнө ингээд Солонгост ирээд ингээс наадмаа гэр бүлтэйгээ за хамт суралцж байгаа найз нөхдөйгөө ингээд тэмдэглэж байгаа да баяртай байна. Тэгээ наадам бол үндсэндээ бол манай Монгол улсын нэг дархлаа юм. Соёл заншлын нэг үндсэн дархлаа. Тийм учраас энэ наадмыг манай монголчууд бол Чингис хааны үеэс л эхлээл тэмдэглэж ирсэн. Тэгээ миний бич бас ингээд найз нөхдөд тэмдэглэж байгаадаа маш их баяртай байна. Ингээ Монгол улсад сууж байгаа нийт удирдлагууд аав ээж найз нөхөд бүгд нь одоо баяр наадмын баярын мэндийг хүргье. Хамт сануунаас монголчуудаа баяр наадмын мэнд хүргье. Бидний гэр бүл 5 гэр бүлээр Солонгос улсад Ичээ хотод ирээд амжилттай сайхан суралцаад сайхан амьдраад нутгууснаа дасан дохтой сайхан байна. Гэр бүлээрээ үр хүүхдүүдтэйгээ хоошуураа сайхан хийж идээд энэ орчинд сайхан наадцгааж байна. Нийт монголчуудаа болон Монгол улсад байгаа аав ээжүүдтэй баяр наадмын мэнд хүргье. Бүгдээрээ сайхан наадцгаагаарай. За сайн байцгаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. 2024 оны баяр наадмаа Удаан Солонгос улсын Ичээ хот дахь монголчуудаа хамтран тэмдэглэж байна. Тэгээд энэ Их Монгол улс байгуулагдсан 818 ардын хувьсгалын 113 жилийн ойн баярын мэндийг ажлын хамт олон болон гэр бүл төрөл төрөс найз нөхдөд та бүхэндээ баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. Тодор төр байгуулагдсны 2233 ардын хувьсгалын 103 жилийн үндэсний их баяр наадмын одоо баярын мэндийг бүгд найрамдах Солонгос улсаас одоо мэдчилгээ та бүхэндээ дэвшүүлж байна. За миний би Монгол Улсын зэвсэгчний хошууч Минд Баяр байна. 2024 оноос 27 онд одоо бүгд найрамдах Солонгос улсын үндэсний батлан хамгаалах сургуульд магистр одоо хамгаалахаар ирээд одоо суралцж байна. Тэгээд
Солонгос улсад анх удаа баяраа үндэсний их баяр наадмаар тэмдэглэн өнгөрүүлж байна. Тэгээд гэр орондоо үр хүүхдүүдтэйгээ сайхан үндэсний хоолоо идээд мөн одоо цагаан ховц сандраа өмсөд бөхөө үзээд ингэж одоо баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүллээ. Тэгээд хамт суралцж байгаа офицеруудаа сурлагын өндөр амжилт хүсье. За би Солонгос улсад нөхрийгээ дагаж ирээд одоо ингээд 5 сар болж байна. Одоогоор яг ингээд энд наадам болоод хүмүүс баярлаж наадж байгааг харах маш сайхан байлаа. Өнөөдөр миний хувьд болохоор өглөө наадмын нээлтийг үзээд жоохон сэтгэл тогшлоо. Өмнө нь ерөөсөө ингэж байгаагүй. Тэгээ хүний газар ер нь байна. Тэгэхээр эх орноороо бахархах сэтгэлтэй юм байна. Аав ээжигээ ер нь их сандгийн байна. Ямар нэгэн үйл явдал болоход ер нь хүний өнөд уулуусаа бодож аав ээжигээ илүү санахц юм байна. Тэгээд эх орондоо баяр наадмаа тэмдэглэж байгаа та бүхэндээ баярын мэнд хүргэе. Монгол улсаас төлөөлж одоо энэ сурж байгаа учраас Монгол одоо бусад улсуудын оюутнуудтай за Монгол төрийн наадам бол ийм сайхан юм байдаг шүү гэдгийг бол түгээн дэлгэрүүлээд одоо ингэж явж байгаа. За өнгөрсөн одоо 5 өдөр одоо ингээд манай наадам хийсэн. Эдгээр би одоо ангийнхандаа хэлээд манай гадаадын одоо манад 10 гаруй хүмүүс уулзж байна. За тэдэртээ бүгдээр Монгол наадам гэдэгт ийм сайхан юм байдаг, бүх гэж юм байдаг. За ном сум гэж юм байдаг. Одоо морин гэж нэг юм байдаг гэдэг. Ингээ тайлбарж хийж одоо Монголыг одоо судалчлаа. Гэхдээ миний бие яг ганцаараа одоо энэ 10 гадаадын хүнд ингээ Монгол төрнийхөө одоо наадам гэж ийм байдаг шүү хэлж байгаа нь эдгээр нь цаашдаа энэ гадаадын хүмүүс цаашдаа Монгол улсыг ийм одоо наадам гэдэг нь ийм байдаг юм байна шүү. Тэгээд ойлгож жижигхэн ч гэсэн ойлгож авсан болов уу гэж боддоо шүү дээ. За өмнө нь яг бид нар олон цэргийн одоо ажиллагаа одоо хүмүүсүүдээ хойцуудаа за тэгээд Уганда, Ирак гэдэг гэх мэтлэнгийн цэргийн ажиллагаанд явж байхдаа бол мэдээж хамгийн доод нь 6 сар дээдлэн жил тэгэл жил 2 сар гэдэргээл явдаг байсан. Тэгэл тэр үед бол одоо Монгол төрийн наадам эхлэхэд бол бас л гэртээ харьцмаар санагддаг тийм сайхан үе байсан. Үнэхээр одоо ингээд огшдог тийм ээ. Монголд байсан бол одоо сайхан баярлж явах байсан шүү дээ гэдэг. Гэтэл бас цаана бас эх орны даалгавар эрд цэргийн одоо хүлээсэн үүрэг тангараг байна. Тэгээд тэрийг бодоод одоо бусдын хүндрэлтний сайн сайхны төлөө инкийг дэмжих ажиллагаач хүндрэлтний сайн сайхны төлөө одоо тэр ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Тэнд бол олон мянган хүн зовж байгаа. Тэгээд тэр хүмүүсийн одоо сайн сайхны төлөө аюулгүй байдлын төлөө тэнд бас ингээд баяр наадам одоо юмудаг бол алхасч ирсэн үе бол зөндөө байдаг. Тэгээд манай хүн одоо Бүгдээр хүмүүс Солонгос улсад ирээд одоо 6 сар болж ирээд гэрүүлээрээ ирээд. За тэгээд яг одоо ярьж байна. Миний зовлон гэж ярьж байна л да. Байсан юм. Яг энэ манай хүн бол одоо ирээд 6 сар болж байгаа. Яг наадам баяр наадмыг зургт ингээд интернетээр үзээд зургтан дээр одоо зургтантай холбоод интернетээр үзэхэд манай хүн ч бас нулимсна. Бас л огшиж байгаа шүү дээ. Хармаар байна л гэж. Ямар сайхан юм бэ те. Яг Монгол байхдаа хүн бол нэг яг тийм сэтгэл шимшигтлээ одоо мэдэрдэг юм шиг байна. Яг одоо гадаад ирчээд яг одоо телевизээр ирээд одоо тийм ээ олон түмэн байхгүй одоо яг нэг өөрсдөө ингээд яг бидний дотроо л ингээд болоод байгаа юм шиг мөртлөө яг энэ юу яаж байгаа юм л та. Яг Монгол байгаа шиг л одоо тийм огч чадахгүй байгаад яг сэтгэл нь жоохон яадаг шүү. Тэгээд одоо явмаар байна тийм Монголд байсан хичнээн сайхан байх байсан байл.
Тэгэл манай хүн чинь тэгэл одоо тэгэл нэгэн төл явж чадахгүй ч одоо сайхан эндээ сайхан хуушуу бууцаа хийгээд хоол ундаа сайхан хийгээд яг Монгол наадмаар ямар байдаг юм бэ? Тэр бүхнийг одоо хуушуураа бууцаа хоолоо хийгээд одоо Монгол хувцас өмсөөд зургаад харуулаад бүгдээрээ сайхан диван дээрээ сууж байгаа хуушуураа бууцаа идээд ингээд Монгол төмнийхэн наадмын нээлтийг одоо сайхан ерөнхийлөгч арт түмэнтэйгээ хамт одоо хийж яана л гэж дотроо одоо ингээд бодож байж бодож одоо хийж яана да. Газрын холоос сэрэгсэн машид эрдний хүдээгмэн ард жигүүрэн дэвсэн хүчит эрэмэгэ бохчууд эрэм номан ившэсэн. Яг л одоо тэнд байгаа морой үзэл одоо ингээд логшоол тийм ээ. Орж иж байгаа морийг үзэл логшоол, давж байгаа бүхээ үзэл логшоол. За тэгээд тэр давчлаа энэ давчлаа гэж хоорондоо сайхан ярьж яан таамаг дэвшүүлжээлээ. Тэгээд таамаглажсэн бүхүүд маань бас зарим тараа зарим таарахгүй тэгэл одоо сахс их сонирхолтой болж өнгөрлөө. Одоо бид хүн хувьд бол. За мөөнөрөө сайхан үзлээ. Энд байгаа гадаадын хүмүүстэй бас Монгол ёс заншил наадмаа бас сурталчлаа. Монгол дэвлээ өмсч жоохон ондоочлоо, өнгөрлөө тий. Нэг ийм сайхан одоо наадам болж өнгөрлөө дөө энэ жил. Эзэн шинсэн нутагтаа Монгол наадам минь үзээ. Амглан төрийн